Садахгүй юм шиг үргэлж хандтай явсан сайхан өдрүүд байсан шиг бид хоёрт хахацх болов гэж хариулаж надад бид гэж чадахгүй байна бид гэж чадахгүй байна юу ч битгий ер хэрэггүй тайван бод чихэнд минь чиртэй байна чихэнд минь чиртэй байна удас шахтыг тойцсон гэр хүндээ Чамайг явахад надад хэцүү байсан ч Харин чамайг мэдэхгүй Чамайг сайхан байсан уу хариудад хэрэггүй Би бүгдийг мэдэрч байна Би бүгдийг мэдэрч байна Юш битгийэр хэрэггүй тайлбраан бол Чихэнд мэн чиртэ байна Чихэнд мэн чиртэ байна Худад шалтаг тачсан Заул чи бид хамт байхад үгүй гэж Зая тавлин надад шин хий Би мэдэрч байна, би мэдэрч байна Садахгүй юм шиг үргэлж хандтай явсан Сайхан өдрүүд байсан чи бид хоёр гэж юу хариудаж надад бид гэж чадахгүй нэ бид гэж чадахгүй л байна юуш битгийэр хэрэггүй тайван бод чихэнд минь чиртэй байна чихэнд минь чиртэй байна удас шахтыг тойцсон хэд хүндээ үсэг би мэдэрч байна би мэдэрч байна юуш битгийэр Шахтыг тойцсон хэд хүндээ